Bueno, Bueno,
Машин ярд. Хаа! Мам, гарч ич чадахгүй бол машиныхаа дэлгүүрийг өгөөд би холдуулж орч дэлгүүрийг авч явъя. Тин штт. Аа, тэр дэлгүүр нь дугуйныхын дээдлээд байгаа штт. Дүгтэйг дээдсэн гүлчүү. Яасан гэнэ? Дэлгүүр нь дугуйн дэр мээн гэж та мань холдуулч юу гэж. Аа, амсгаа мэдээ нүрөө надаа хэлгүй яасан бэ? Эм бэ? Би байна навшоо би байна. Дүлгүүр байгаагаа надаа хэлгүй яасан бэ? Чи өөрөө түрүү асуугаагүй шүү дээ. Яасан за. Ой! Энэ машин чи асахгүй байх юм. Нөө компьютерийн аваад орчихсон ба. Шалаатай яриад байгаа бай. Юу гэнэ? Компьютер өмдөр яач тийм ч тоо ямар хөдөө өдрж байгаа юу чи? Яасан гэнэ? Компьютерийн гээд аваад орчих гэж тийм. Ямар тэнийг байх вэ? Давай чи би холбоо дасаач чи заяа. За чи холбоо дасаагаад хөдөлгөөт юм бэ? Баруу. Хэн бэ? Би байна. Навшаа, нэг л хөдөлгөж чамтай яриад байна навшаа. А компьютер салгаж авсан навшаа. Асч нь уу? А май яачи? Аа энэ машин чи асахгүй энэ холбоод. Аа наач нь дуртай чипер асдаг юм аа. А? Чипер асдаг юм аа. Засараа чипер асдаг тэрэ батаад. Хөөе ямар хурдтай чи өдөө. Хөөе аалз минь хөөе. 52 чиних үү? Ха? 52 чиних үү? Биш э энэний цаана байгаа. Чиних үү? Биш э биш минийх. Ха? Би 52. Би явмаар байна. Би ч явмаар байна. Тэ хуцаалаа чим. Спортын дуурд надад зодолох гэдэг юм хүлээж өгөө. Би ихний араанд орох гэсэн чинь яасан бэ? За байж л та чи байж би юу хүлэн залгаадах чи чадаа. Хин рүү? Байж л та би төрийг тагалсан хүлээ яриадах юм. Таглуусан дараа дараа зогсчих чи яасан ч үгүй. Чи дааш нь хой. Чи дааш чи хоёрт гарах гэж байгаа чи дараа. Аа ингэ таглуусан дараа дараа байж байна. Эмбэ. Баруу. Хой, хурд гарч ирээ. Хой, машин холдуул. Энийг спортын дүү ордон дээр нэг навшиг өвчтөй сайдаа тайм гарч ирчихээ бас нэгдүгээр раундыг хүн зодох гээд яарад байж тээ чи одоо. Хурд гарч ирээ. Машин холдуул. Араас нь тагтаа замцтай зургтай залуу яваад араас нь би такси дээр явъя л та. Эмбэ. Навшаа. Би байна. Ал би ярита. Бачи хилдэ. О байн уу аац юм. Ойлгодгоо аац. Хөөш, энэ нараа урд нэг ногшин, хоёрт нэг ногшин. Би урд нь тамирчин байна заа ёо. Над хүндэж хүн татлахгүй хүлээгээд чи хаа нэг юм бэ үү? Мано. Байно. Мано. Өчиг гарч машин олоочих л та чи өөй. Байно. Утчих ажиллахгүй юм шүү. Бэ энэ ажиллаж байгаа, энэ зүгээр ажиллаж байгаа. Оо яава энэ үчир спортын урд нь тэмцээнтэй хөөй. Эмбэ. Би байна! Би байна! Навшоо! Сайн байцгаана энэ 52 гэдэг машин нэж болохгүй юу? Энэ ярь чинь. 33 30 гэдээ бас тийм. Бас 23 машин тийм ээ тийм ээ чи шууд. Манайх дээр дөрөх гээд байна. Шууд ярь. Энэ юу хийв бэ? Наа чи тэр 52 52. Байна уу? Байна уу? Байна уу? Аа байна уу? Манайх дээр дөрөх гээд байгаа байхгүй байна уу? Байна уу? Хани уцч ажиллахгүй юм шүү. Ажиллаж байгаа тийм ажиллаж байгаа ажиллаж байгаа. Байна уу? Яа! Яа байна? За ихчээ. Тэсэр одоохоо би яриад хэлээд хий заяа. Дөрөв нэгчээд шүү дээ. За хөөе аха би танаас аа уу гэж сонсч би танаас гуй. Та гарч ирээд энэ 52 52 гэсэн машин холдуулчихвал ара араасаа гээ баахан хүмүүс яваад энийг ихч одоо төрөх гээд байна тийм үү? Юу болоод байгаа юм бэ? Сонсч гэнүү та. Хэн бэ? Би байна. Маань та нэг ярь та. Байна уу? Сайн уу миний дүү? Ихч анх гэрээсээ гараад эмнэлэг явах гэсэн явах гэж хад хоёр хуруу нэгцсэн байсан баггүй. Чамаа үлээсээр 4 5 хуруу нэгчлээ. Мид гарч ирээд машин холдуулчихдгүү. Байна уу? Биш энэ уцчих ажиллахгүй. Ажиллаж байгаа ажиллаж байгаа наад нь овсч одоо. Хөө яав сонсон энэ ихч төрх рүү явах гэдэг нь хөөе. Хэн бэ? Би байна. Яна. Яна айгуу хэлсэн. Юу би таарий юусэн? Такси өрөөд хойлоо. Такси өрөө. Хөөе уул би такси гэж болооч. Биш. Түл яваа л та. Би таглуулсан байгаа штэ. Тийм шүү. Юу яа хөөе би таарт такси явдаг найз гадуудад хөө. Үй тэгээс тээ. Тэр бааз нар машина тавьчихсан. Тэгээ өгдөө ажилдаа явахгүй такси дуудсан. Дуудсан такси биш. Үй юм утгүй байна. За би тэ яваа та. Яг юу явсан? Тухан ахчих л та. Тухан ахчих. За байж юм уу навшиг ачлаг дууд ачуулаа юу гэх хөө. Яг. Байна уу? Ачлагын кампано. Аа цаана хаамд дүргийн 10 дугаар хороо. Өдөрлөгөө их тимийн хажуулт 47 дугаар байрны гадаас 1-р орсноос машин ачаад гач 52 52 ачих гэж байна. Аа хурдан ачнаа. За баярлаа. Баярлаа. Айгу хурдан ирнэ гинэ. Охин. Охин хохин цахат. Бахан ханги. Хил. Ганцаараа амдирж байгаа юм шиг л та. Баруу. Хэмбэ. Би байна. Аа зөв. Гүтгэв минь. Машин ичээ ачих гэж заа юу. Хогчоо номш минь. Хохин мөг гүтгэв минь. Хил. Хогчин мэдөө. Цонхын хаглан дугуугийн хаглан мэдөө. Мөнх тэнэг гүлэг машина түрүүнээс оч байна уу байна уу гэж сольоороо. Цонх мохоо хаглан. Яах юм бэ хэрэггүй. Ноо байна дарга. А өнөөдөр архиугаагүй. Машин очиулъя. Хааны. Хаа уу 11 дөрөв өдөрлөг ахтай ба. За одоогийн би гараад очилоо за. Тэгээс очичихо. Тэгээ асуудал байхгүй. За дарга очилоо. За.